Та намайг хэн болохыг надтай инээж байхдаа, дуулж байхдаа, ярилцаж байхдаа мэдэж чадна. Миний хэн болохыг та өвчтөй байхад минь, худлаа ярьж байхад, зодолдож байхад, бас уйлж байхад минь мэдэж чадна. Та надтай өөрийнхөө гэрт, сургууль дээр, дэлгүүрт ч тааралдана. Та намайг цэцэрлэгт хүрээлэнгээс, гудамжнаас, сүмээс олж болно. Би таны хүүхдүүд. Би таны хойч үе учир. Та хариуцлагатай. Дэлхийн ганган жамин зүйл сүм цуглаан гэр бүл минь нөлөөлсөөр байна. Энэ нь биднийг Бурханы хайр ба түүний сайн мэдээнээс холдуулж байна. Өнөөдрийн хүүхдүүд 10 жилийн дараах удирдагчид. Бидэнд ямар нэгэн хөтөлбөр хэрэггүй. Сүмийн зослон хөтөлбөрийг ч онцлоогүй. Бидэнд авралын зараар амьсгалдаг сүм хэрэгтэй байна. Итгэлээрээ нөхөрлөдөг үеийнхэн хэрэгтэй. Ийм л байвал би хайрлагдсан бас үнэ цэнтэй байх болно. Биднийг анхаардаг сүм хэрэгтэй байна. Би бурханлаг гэр бүлийн гишүүн баймаар байна. Надад бусдад үйлчлэх боломжийг өгөөч. Бид сүнслэг бэлэг авьяас чадвараа хөгжүүлэхийг, Христийн дагалдагч болж суралцахыг, Танаас бид суралцахыг хүсэж байна. Биднийг жоохон гэж битгий бодооч. Бид өнөөгийн сүмийнхэн. Мөн ирээдүйн сүмийнхэн. Гэвч та нар биднийг харамсалтайгаар алдаж байна. Та нар биднийг алдаж байна. Та нар биднийг алдаж Та байна. нар биднийг Та нар алдаж байна. биднийг Та нар алдаж биднийг байна. алдаж байна. Та нар биднийг алдаж байна. Бүхий л сүмүүд жил бүр Хүүхэд бидэнд тулгарч байгаа асуудлыг ярилцаасай гэж хүсэж байна. Сүмүүд нэгтгэхэд их сурвалжууд нээгдэнэ. Биднийг үйлчлэлд туслахыг зөвшөөрөөч. Ийм л сүм намайг Христтэй нэгдүүлж чадна. Эзэнтэй хувийн харилцаатай болгож чадна. Бусдад үйлчлэх боломжийг өгнө. Ямар нэгэн зүйл болно гэж та бодож байна уу? Бидний ертөнц таныхаас ялгаатай ч та хүүхэд байж үзсэн. Иймд хэрхэн амьдрахыг зааж өгөөч. Бид танаас зуурч байна. Та бидний амьдралыг өөрчилж чадна. Бидэнтэй Христийг хуваалцаж бидэнд цаг гаргаач. Би 10 жилийн дараа 15 настай болно. 10 жилийн дараа би 17-тай болно. 10 жилийн дараа би 18-тай байна. 10 жилийн дараа би 19-тэй байна. 10 жилийн дараа би 20 настай байна. 10 жилийн дараа 23-тай байна. 10 жилийн дараа 25 настай. 10 жилийн дараа би 25 настай байна. 10 жилийн дараа би 24 настай байна. Би 10 жилийн дараа 24 настай байна. 10 жилийн дараа би 25 нас хүрнэ. 10 жилийн дараа би 23 настай байна. 10 жилийн дараа би 23-тай байна. Надад нэг асуулт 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 Надад байна. нэг асуулт байна. Надад нэг асуулт байна. Надад нэг асуулт байна. Надад нэг асуулт байна. Надад нэг Надад нэг асуулт байна. Надад нэг асуулт байна. Энэ 10 жилийн дотор та бидний төлөө юу бүтээж чадах вэ?